Сайн байцгаана уу? Өнөөдөр миний үргэлээ. За тэгэхээр өнөөдөр road prefixes гэдэг гоё зүйлтэй танилцсанаа. За дараагийн docs руу ороод basics тэгээ routing гэж байгаа. За routing дотор доошоо гүйлгэхээр road prefix. Ер нь documentation дээр нөгөө бүх зүйлүүдийг таах хэрэг боломжтой. За жишээлбэл түрүү би өмнөх чиг дээр үзүүлсэн байж байгаа. Name. За энийг бол name хийсэн байж байна. За тэгэхээр одоо бидний хийх гэдэг зүйл бол prefix гэдэг зүйл байгаа. За энэ бол root group хийх тухай байна. За middleware буюу шалгалтын хэсэг байж байна тийм хяналт. Одоо login хийсэн хэсгийг хянагчлах юм тийм. За subdomain тоолготой. За ингэ prefix. За тэгэхээр бүгдээ энэ хэсгийг уулаад авчихье. Болж аваад. За энд яг л root prefix admin. За admin гэдэг төлхөрөөг ашиглах юм байна. За admin төлхөрөөний үнэс group, group дотор function, root get users. За users руу хандангууд энэ function ашиглах юм байна. За энэ function дотор юу байх вэ гэхээр бүгдээрээ юу ачих вэ? Хил хөдлөх чи. Юу явуусан бэ гэхээр admin slash users гэсэн бол зэрэгцэн. За тэгэхээр бүгдээрээ одоо root-ийг өөрчлөх гэсэн үг тийм. Тэгэхээр slash admin slash users. За миний яг энэ сая хэлэлц. Тэгэхээр одоо үүний дотор талд бичигдэж байгаа бүх root-үүд за жишээлбэл root тоол байрцаг get. За энэ бүх одоо юмуд одоо жишээлбэл энэ чи би com jobs гэчээ. Jobs. За тэгээд таслаа. За бид нар энэ чи нэр болохоор функц гэж болно эсвэл шууд контроллер руу хаалбаж болно тий. Контроллер руу хаалбарсыг бол энд яаж бичихийг харуулсан байна. За тэгэхээр бүгд эрэ function гэж бичээч. За function дотор яг үүрээ code jobs гэж. За тэгэхээр одоо саяны энэ admin гэдгийг бол одоо ганцхуудаа бичээд энэ prefixтэй root дотор болохоор энэ group үсгээр group function дотор энэ root-ийг тодорхойлчихъя гэсэн. За тэгэхээр одоо admin jobs гэдэг нь бол jobs admin jobs. За jobs гэж байна тийм. За асуулт байж чинь. За бүгдээрээ бас нэг зүйлийг түрүүн бид нөгөө root-ийг name гэж бодлагцсан байгаа шүү дээ. За тийшээ нэ. За root get user profile function гэдэг name profile гэж нэрлэсэн байж байна. Тэгвэл энэ нэрийг бас prefix-тэй давхар ашиглаж болно. За root name prefix. За бүгдээрээ харъя яаж ашигласныг. Root name admin group function. За тэгэхээр би яг чи юу нэг гэхээр энэ за name нь болохоор admin гэдэг admin чиг гэсэн төлхөр үү заавч аав гэсэн. За тэгээд дотоод group function дотор root гэдэг users энэ function бичэнгүү те name users. Тэгэхээр нөгөө энэгээр хандахгүй байж болно гэсэн. За дотоод нэг бүдэрэг энийг шалгаж үзье. За үнийг шалгах юм бол эхлээд copy чи. За copy гэж оруулаад за admin чиг users гэхийг нь одоо бүгдээ өөрөөр солилчих. Lessons чи. За тэгвэл end users. За тэгэхээр одоо яг хөө тэр admin чиг тэгээд За энэ яг хөө ингээд шууд шалгах боломжгүй юм. Яг хөө явцын тулд би энийг шалгаж үзүүлэн. Тэгэхээр нөгөө заавал ч юу ашиглах учраас template-үүд дээр тэ ингээд өөр газар ашиглах шаардлагатай юм байна. Тэгэхээр шууд шалгах боломжгүй. Тэгтээ юу гэснээр туршаад үзье. Одоо энд яг зүгээр тайлбарлачих. Тэгэхээр энэ яаж байгаа вэ гэхээр бидний жишээлбэл admin/lessons гэж хандаж болно. За одоо бүгдээ харъя. За энд нэг нь хэвлэлчээ. Job гэдгийг lessons болгоод хэвлэлчээ. За lessons тэгэхээр admin/lessons. За ингэнгүүт энэ ажиллахгүй юм тийм ээ. За тэгэхээр сая бид нэр prefix-ийг бол эхний хэсгээр бол энэ дээр тайлбарлацсан байгаа. За энэ
prefix name гэдэг нь болохоор за яг ямар ч төбөр за уг нь бол лесенс гэдэг хандах хэрэгтэй юм шиг санагдаж байна. Лесенс. За лесенс гэнгүүт өөрөөр хэлбэл энэ root name нь бол одоо энэ root дээр бол ямар ч хамаагүй юм байна. За тэгэхээр яг хэвээр шууд лесенс гэдэг хандах чинь тэгэхээр энэ хэвэл чинь. А харин бид нар юун дээрээс жишээлбэл delete дээрээс ямар нэгэн батн үсгээд жишээлбэл за бүтрийн одоо туршаад үсгээд оролтгоо. За бүр заварсан юм болох юм шиг байна. Цөндөө хаалсан юм бичих гээд. Тэгэхээр тэр угаасаа нөгөө хойно давтагдах учраас тэр үед тайлбарлаад явъя. За одоо болохоор бүгдээрээ. За энийхийг л бүгд тайлбарчих. Тэгэхээр нөгөө blade template дээрээс ямар нэгэн байдлаар одоо root руу хандах үед товчлсон нэрүүдийг нь одоо энэ named нэрүүдийг ашигладаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр root тэр root руу хандана гэж хэлдэг. Тэгэхээр одоо энэ lesson гэсэн энэ замаар нь хандах биш, admin цаг users өөрөөр одоо яг энэ бичиглийн дагуу гэсэн үг. Энэ бичиглийн дагуу template engine дээрээс шууд энэ root руу хандах юм боломж байгаа гэж хэлж байна. Тэгэхээр энийг бас бүгдээрээ нөгөө програм менежер бичгтэй дээр хүн эсвэл шалгаж үзтэй гэсэн үг. За ингээд яг нь ер нь бол би root-ийн талаар бас тодорхой хэмжээний ойлголтуудыг өгсөн гэж бодож байна. За дараагийн хичээл дээр бүгдээрээ root model binding гэдэг зүйлийг сонирхож үзнэ. За тийм тэгээд дараагийн хичээлээр уулзцаа.